Сайн манайхаа дараагийнхаа бичлэгээр олзож байна. Энэ удаагийнхаа бичлэгээр 2015 онд гарч байсан American Ultra Amec нэртэй нэгэн сонирхолтой кино ярьж өгөхөөр бэлтлээ. Энэхүү бичлэгтээ минь хамтран ажиллаж буй Just Brand-тэй баярлалаа. Just for a moment. өөрийгөө чөлөөлөх хамт цоошин шас хийсэн хамт just for a moment. Цосночондоо утгалцсан нэгэн залуу хөл гарнаасаа гавлуулчихсан дагнуулын төв газарт байцаагдаж зураглалаар кино маань эхэлдэг. Зүгээр суулгаж байгаад байцаалтаа авах биш, хөл гарыг нүртэл давхар гавлаж байгаад асууж байгаагаас нь харуул энэ хүн нилээд аюултай нөхрөлтэй шүү. Удалгүй түн дээр байцаагч орж ирэн алган эрэхтэй холбоотой эд зүйлсийг үзүүлж энэ бүхнийг яаж хийсэн, яг юу болсон талаар ярихыг шаардна. Үүний дараагаар гинтэл зураглал солигдож 3 өдрийн өмнөх үйл явдал руу шилжив. За манай гол дүрийн залууг Майк гэдэг бөгөөд PB-ийн найз охинтойгоо Лайм нэмэх жижигхэн тосгонд амьдардаг нэгэн. Манай хүн ер нь бол нэг жаахан бүтлгүү талдаа бөгөөд найз охинтой үнэхээр хайртай. Түүний хувьд PB бол амьдралд тохиолдсон цорын ганц аз жаргал нь. Тэрч бүхэл PB-тэй учирснаас өмнөх амьдралаа бараг л сандаггүй гэхлээр найз охинтойгоо учирсан тэр мөчөөс эхлээд амьдарч эхэлсэн үг гэлтэй тийм л их хайртай. PB-тэй үнэхээр хайртай учраас түүнтэйгээ үр тамд амьдрахын тулд гэрлэх санал тавих гээд мөнгө цуглуулж аваад манай хүн эцэст нэгэн бөгж авч чаджээ. Гэрлэх саналаа бас энэ нэг жижигхэн одтой биш, аятайхан газар тавьчих санаатай жижигхэн аялал төлөвлөжсөн бөгөөд харамсалтай нэтсэн мөчөд Майк маань энэ бүх төлөвлөгөөгөө өөрөө балжчихан тэр. Учир нь манай хүн онгоцон цуух хайцтай юм шиг байна лээ. Хотоос гарах гээд онгоцон суух гэхлээр л дотор нь муухайрч хамаг биеийн сонирн болоод дандаа л ингэж бүтлгүүддэг бөгөөд энэ удаа ч гэсэн өмнөхтэйгөө л адилхан дуусав. За ингэснээр манай хоёрын аялал нь цуцлагдаад гэрлүүгөө боццгаах бөгөөд дахиад л бүтлгүүдсэндээ Майк маань нилээн гимшиж байгаа нь харагддаг. Харин PB түүнд уурлах биш, тайвнаар хүлээж аваад түүнийг харин ч эсрэгээр нь ойлгоод Майкийг тайвшруулдаг. За яг ингээд буцаж байтал манай хоёрыг эргүүлийн цагдаа зогсоох бөгөөд мань Майк аяллаар явах гэж байсан мөртлөө л бүр өвс авчихсан явж байсан байт юм да. За тэгээ ингээд л баригдлаа гэд нилээн айцтай зогсоод уулзтал зүгээр л та хоёрын аялал чинь цуцлагдаад буцаж ирснийг чинь анзаараад эргээд оддоо давтаа морил гэж хэлэх гэж байсан юм аа гэж хэлдэг. За ингэснээр азар аюулгүй өнгөрсөн хоёр маань явсаар агаад гэртээ ирэх бөгөөд аялын ачаануудаа задлах үеэр PB-ийн аялалд нилээн их ач холбогдол өгж бэлдсэн гэдэг нь харагддаг. Гаднаа л тайван харагдаж байгаа болохоос дотроо л нилээн гонсгор байгаа гэсэн үг. Энийг нь анзаарсан Майк маань өндөг шарж өнгөө PB-ийн дуртай дуугийн тавьж хөөрхөн ур амьсгалыг аятайхан болгож байгаад яагаад цаавал хавайд гэрлэх санал тавих ёстой гэж эндэж гисэн тавьж болно ш тентэр гэж бодоод бүгжээ хараад сууж байтал нөгөө өндөг нь түлэгдээд аятайхан болж байсан ур амьсгал дахиад л замхран одлоо. За ингэснээр нэг өдөрт олдсон 2-2 боломжоос өрүүлсэн Майк маань гэрлэх санал тавихд ажгүй мөчээртэл дахиад жаахан үлээхээр шийддэг. Удалгүй зураглал солигдож Майк маань ажил дээр ирчихсэн зурагт номынхаа хэсгээс орж байгаа нь харагддаг. Манай хүн хүнсний дэлгүүрт худалдагчаар ажилладаг бөгөөд хоббиороо Apollo Monkey гэдэг нэртэй комик ном зурдаг юм байна лээ. За тэгээ комикоо зурсан шигээ ажил дээр байж өтөл Майкийг маань сансраас ажиглаж байгаа нь харагддаг. Удалгүй зураглал шилжиж тагнуулын төв газрын офис дээр ажиллаа энэ суугаа Викигийн удаас дуурах бөгөөд агент тоолыг устгах ажиллагаа идэвхжсэн талаар мэдэгддэг. Вики өмнө нь удирдах албан тушаалд ажилладаг байсан бөгөөд тухайн үедээ нэг нууц төсөл дээр ажиллаж байгаад саяхан тушаал буурсан юм байна лээ. За тэр төсөл нь болохоор тодорхой сонгогдсон хүмүүсийг супер хүн болгох тушаалд хийгдсэн бөгөөд харамсалтай нь бүтлгүүцснээс болоод төсөл нь чаагтаж Викиж тушаал буурсан байдаг. Гэтэ яг ч төсөл нь бүхэлдээ бүтлгүүтэйгээ бөгөөд цорын ганц туршилт нь л амжилттай болсон юм байна лээ. Тэр нь болохоор манай Майк. Гэхдээ тэгэл бараг 99% бүтлгүүцсэн учраас манай хүн хариуцлагаа хүлээж төслөө хагаад тушаал буурсан байдаг. Бас дээрэс нь Майк бол төсөлд амрагдсан аюултай хүн учраас түүний хой санамжийг нь арчаад жижиг тосгон руу явуулсан бөгөөд тэндээс гарах гэж оролдох юм бол хүчээр түүний биеийг өвдгөх ажлыг нь энэ засгийн газар л хийдэг байсан юм байна лээ. Гэхдээ тэрийг нь Майк маань яаж мэдэх вэ? Хотоос гарах гэхээр л биеийн муудаад байхлаар онгоцны айцтай юм байна даа л гэж бодоод явж байсан байдаг. Харин нөгөө талд Викигийн ажлыг шинээр авсан Яйцгээд энэ дарга нь Майкийг хотоос санаатаагаар орох гэж байна гэж үзээд аюултай учраас алтхаасаа өмнө нь устгах ёстой гэж бодоод ажиллагаа эхлүүлсэн байдаг. Тэгэн талаараа өмнө нь яг удирдах байсан юм байна гэд Викид хэлсэн бөгөөд энэс болоод манай хоёр нилээдгүй маргалцсан ч эцтэй гэхэд одоогийн шинэ удирдлага л энд боос учраас Вики түүнийг харамсалтай зогсоож чаддаггүй. За үүний дараагаар зураглал солигдож PB Майк хоёр маань салхилангаа манай Майкийн комик номын талаар ярилцаж байх бөгөөд PB тэр номынх нь улаан фэн юм байна лээ. За энэ битийн ойр зургийн юм ярьж сууж байгаад ойрхон мод мөргөж осолдсон машиныг харсан Майк PB дандаж ингэж хэлдэг. Тэр харагдаж байгаа машин анх бүтээгдсэн цагаасаа хойш хэдэн мянган километрийг туулж үргэлжээд ирэх чөлөөтэй явсаар л байсан байх. Гэтэл харамсалтай нь анх төрсэн цагаасаа эхлээд хэдэн 10 жилийн турш огт хөдлөөгүй энэ мод түүнийг зогсоочихсан байна.
Магадгүй энэ мод бие хөдлөхгүй бол чи ч гэсэн хөдлөхгүй гээд л зогсоосон юм шиг харагдаж байна. Хинээс чараат бус эрх чөлөөтэй явж байсан тэр үзэсгэлэнтэй зүйлийг юу ч хийхгүй байрандаа зогсож байсан мод өөртөөгөө адилхан болгочихож. Юу гэж би магадгүй би өөрийгөө тэр модын болов уу гэж бодож байна. Чи тэр машин шиг эрх чөлөөтэй байх ёстой байсан ч би чамайг зогсоож байгаа юм шиг мэдрэмж төрж байна гэж хэлээд уйлдаг. Гэхдээ энийг нь сонссон би чи тэр мод биш ээ гэж хэлээд тавьшуулдаг л да. Яа, энэ хэсэг бол энэ киноны хамгийн гоё гэх надад хайшин нэг тийм сэтгэл хөдлөсөн зөв хэсэг байсан. Манай Майкийн хувьд бол харамсалтай нь байнга л бүтлгүүдэж байдаг. Тэрийгээ ч өөрөө мэддэг учраас ийм сайн хүнийг өөрийнхөө хажууд уяад байгаа юм биш үсттэй гэж дотроо нэлээд шаналж явдаг нь ийм гоё илэрхийлэлээр гарч ирж байна. Үнэхээр таалагдсан. За маргааш өглөө нь Майк маань нэлээд эрт гэрээсээ гарах бөгөөд Роузгээд найзаасаа харт амх авч байгаа юм болоо гэж бодсон чинь баахан салютнууд тодтолдож авдаг. Өөр хэмээн гэрлэх саналаа тавьчих гээд л хэрэндээ л нуцаар юм хомсоглуулаад л бэлдээд явж байгаа юм байна лээ. Дараагаар нь ажил дээр ирчихсэн сууж байтал түүн дээр Вики үрж ирэнгүүтээ Chariot Progressive эко-нойролтооны хамгаалал задарсан энэ гэдэл учир нь ойлгохдохгүй юмнууд ярьж эхэлдэг. Манай хүнж гайхаад юу яриад байгааг нь асуудал Вики маань нөгөө утга гүгнүүдээ 2-3 удаа давтаж хэлж байгаад за намайг уучлаарай би чадлаараа хичээсэн шүү гэж хэлжгээд гараад явчихдаг. Удалгүй манай хүн орой олондоо гомь идээд сууж байтал гадаа нь хоёр нөхөр ирчихсэн машиныг дугуйг улгаалах гээд бүр үзэж тарж байна. Тэгэхээр нодоос яаж зүгээр харж байгаад л дээр нь дөлхүүгээд нөгөө хоёр дээр очиод юу болоод байна гэтэл нөгөө хоёр нь ч учир зүггүй л манай өн рүү дайраад үрээд ирэх юм дэр. Гэтэл юу болсон юм бүү мэд буу утгатай хоёр хүнийг Майк маань ердөө халуун бэлэн гомь болон халбаа ашиглаад хормын дотор л зааш наруулчихдаг. За тэгээ шоконд орсон Майк маань шууд л Биби рүү залгах бөгөөд удалгүй Биби чирч юу болсныг нь сонсоод гайхаа зогсож байтал тэр дорхноо л цагтаа үрээд ирэх юм дэр. Ингэснээр манай хоёр баригдаж цагдаагийн хэлц рүү явж байгаа хооронд саяг юу болоод өнгөрснийг тайлбарлая. Саяхан шинэ ажлаа хүлээж аваад Майкийг устгахнаад явж байсан Яйц манай өнийг устгуулахаар хоёр хүн явуулсныг нь Майк маань халбаг ашиглаад ногчсон байж таардаг. Тэрний өмнө Вики Майк дээр ирээд учир нь ойлгохгүй өгнүүд хэлээд байсан нь манай хүний супер чадварыг нэтгэжүүлэх коучлал байсан юм байна лээ. Тэгээ яг тусгайгийн хүмүүс ирж манай өнийг устгахаас өмнө амжиж Майкийг идэвхжүүлж чадсан учраас саяны хоёрыг асуудалгүй зохицуулсан байдаг. За ингээд нэгэнт Майкийн чадвар идэвхжсэн гэдгийг мэдээд Яйц дүүний араас арай өндөр төвшний тусгай бэлтгэгдсэн хоёр агент явуулахаар болдог. Энэ хооронд Биби Майк хоёр маань төр хоригдчихсан яг юу болсон талаараа Майк Биби тайлбарлаж байв. Нэг эмэгтэй над дээр хурж ирээд сонио өгнүүд хэлээд байсан. Тэгээ бодлого дүү хоёрыг чинь би өөрөө ч мэдлэг болчихсон. Дээрэс нь тэрнээс хойш би бүх зүйлийг нэг л сайн анзаараад нэг л мэдрэг болчихжээ гэдэл бүр тохиолдсон зүйлсээ хэлсэн ч би энийг нь сонсоод бас л сайн ойлгож чадахгүй шоконд орсон маягтай л хүлээж авдаг. Одлого цагтаад болсон талаараа байцаалт өгöd байж байтал гинтэл тогон тасраа цагдаагийн элдэс рүү нөгөө хоёр тусгай бэлтгэгдсэн агент дайралтаа эхлүүлдэг. Мэдээж ойлгомжтой ямар ч бэлтгэлгүй байсан хэдхэн цагтаа нарыг дорхноо ногож хайчгаад юу л манай Майкийг барих гэж байсан ч угаасаа нэгэнт хүчин зэрэгчсэн Майк маань нөгөө хоёрыг ч гэсэн дорхноо л зогсоож чаддаг. За оны дараагаар манай хоёр төр хугацаанд ямар тач аюулгүй ногд тэгээд Майкийн найз Роуз их рүү явахаар шийддэг. Яваад очтол нөгөөх нь амар сүртэй маск энтер зүүжгсэн нилээ ноцтой байдалтай ухтаж авав. Гэхдээ манай хоёрыг танингуудаа гялс гэрлөөгөө оруулдаг л да. За тэгээ яагаад маск энтер зүүжгсэн гэрээ сүртэй хамгаалаад байж байгаа юм бол гэсэн чинь мэдээгээр нь эдний амьдардаг хотод нь аюултай халдвар төвчин гарсан гэд хотыг нь тэр даяар нь тусгаарлчихсан юм байна лээ. Гэхдээ яг үүндээ бол нөгөө шин дарга буюу Яйц доод тушаалтандаа ямар нэгэн хэм дараагаар Майкийг устгах гэж тушаал өгчихсөн бөгөөд тэрнийхэн бодож олсон арга нь хотод халдвар төвчин гарсан гэж хуурамч карантин зарлаж байгаад Майкийг одоос гарах гарцгүй болгож аваад нэгмөсөн дуусгахаар төлөвлөсөн байдаг. Уг нь бол Яйц чимээг өхөн устгахаар төлөвлөж байсан ч нэгэн тийм болчихсон учраас өөрийн биеэр Майкийн тосгон дээрж ажиллагаанд оролцохоор шийддэг. Дээрэс нь угаасаа карантин зарлчихсан учраас төвд нь шинэ бааз энтер орж байгаад баахан бэлтгэгдсэн тусгай цэргүүдэд явах боломжтой болчихсон гэхлээр энэ санаа нь бас ч гэж дайжгүй санаа гэсэн үг. За энэ хоёр нэг иймэрхүү юм болж байгаа хооронд Вики ч гэсэн нэгэн дотод байгаа юм чинь Майкд туслая гэж боддог. Гэхдээ манай хүн одоо бол ямар ч эрх мэдлэг болчихсон болохоор бас яаж чадахгүй л дээ. Гэсэн ч өмнө нь өөрийнхөө дор ажилдаг байсан үнж туслахаасаа гуйсаар байгаад дорооноор зэвсэг явуулаад Яйц яг ямар төлөвлөгөөтэй байгаа талаар нь мэдээд өгөө гэж гуйдаг. Туслах нь ч угаасаа Викид нэлээд үнэнч учраас түүний гуйлтыг аргагүй эрхэн зөвшөөрөхөр болдог. Үүний дараа буцаад Майкийн байгаа газар руу зураглал солигдох бөгөөд манай хэд болж үзүүлсэн талаар ярилцаад байж байтал мэдээгээр нь энэ гарсан алтур төвчний гол голомт нь энэ хоёр хүнээс ихтэй шүү. Хэрвээ харах юм бол шууд цагдаад мэдэгдэрэй гэсэн мэдээ гарч эхэлдэг. За тэгтэл энийг нь үдсэн Роуз шууд Майкийг сэжиглэж эхлэх бөгөөд цагдаа тариа өгчхөлгүй оронд нь зүгээр л Биби Майк хоёрыг тусгаарлахаар болдог. Мань Роуз өөрөө харт амих буу шидэнтэй оролцолдож амьдардаг учраас цагдаа дуудах юм бол өөрт нь л асуудал болно. Тиймээс энэ хэрэг намжтал эсвэл яг яах талаараа бодох хугацаанд аюулгүй байдлын үднээс манай хоёрыг зоочилсан байдаг.
Энэ хооронд нөгөө Йейтс чинь Викигийн туслахыг түүнд тусалсан гэдгийг нь мэдчихсэн байх ба дахиж юм үйлдэл гаргах юм бол эх орноосоо уралсан гэж үзээд шууд буудна шүү гэж сүрдүүлдэг. Тэгээ бас энэ туслахын хувьд бол өмнө нь Викигийн туслах байж байгаад Вики одоо тушаал борчсон гэхлээр одоо бол Йейтсийн туслах гэсэн үг юм байна лээ. Бас дээрэс нь яг одоогоор Йейтс офис дээрээ байхгүйгаа учраас төвөөс тушаал өгөх хамгийн том эрх мэдэлтэй үнэн нь туслах нь болсон бөгөөд дураараа шийдвэр гаргаад Вики туслаад байхлаар нь уурлаж зөрдүүлээд зүгээр л миний тушаалыг дагаа гэж хатуу анхааруулж байгаа нь энэ. За ингэснээр нэгэн зөрдүүлэгт авчихсан учраас туслах нь дахиж Вики туслаж чадахгүй нэ гэж хэлээд толбоогоо бүрмөсөн тасалдаг. Харин хооронд Майкийн байгаа газар буюу Роусын гэрлүүн дараагийн тусгай агент дайралт хийх бөгөөд энэ удаа тэд хортой отоо ашиглаж дайралт хийдэг. Харамсалтай нь энэ үеэр Роуз болон түүний хоёр найз нь халагдах бөгөөд орж ирсэн нэг агентыг амжилттай устгаад түүний маскны ачаар манай хоёр арай гэж л амьд үлддэг. Гэхдээ энэ үеэр нэг сонин зүйл ажиглагдах бөгөөд яг хорон дөөртөө дэвгүүт гэж байхад нь энэ хорт утааны талаар би яагаад ч юм нэлээд мэдлэгтэй байж дараад Майкэд маскыг зөвлөж авардаг. Энийг анзаарсан Майк шууд л түүнээс чи яаж энэ бүхнийг ийм сайн мэдэж байгаа юм бэ гэж асуудал би аргагүй ирэхэнд учир нь би чиний харгалзагч болохоор гэж үннээлдэг. Биби маань энэ төслийн хэрэгжүүлэгчдийн нэг байсан бөгөөд тагнуулын төв газарт ажилладаг байх үедээ Майкийн харгалзагч нь байсан юм байна лээ. Тэгээд төсөл цуцлагдах үеэр 5 жилийн өмнө Майктай хамт энд жижиг тосгонд нүүж ирээд түүнийг дөвхнүүлчихэд буцах даалгавартай байсан ч эцэст нь Майкд хайртай болоод түүнтэй хамтдаа амьдрахаар шийдсэн байдаг. Гэхдээ ингээд бүх үннээ хэлсэн ч анхудаа ийм зүйл сонссон Майк маань хурдгцсан мэтрэн жаваад яг яаж хүлээж авахаа мэдэхгүй манай хоёр маргалдаж байтал гинтэл нэг машин хурж ирээд манай хоёрыг цөм мөрөгчдөг. Гинтийн дайралтанд өртөж ухаан алдсан хоёр маань нохоорж амжаагүй байтал өмнө нь манай хоёр дээр ирээд алуулалгүй амьдулсан агент дахиад хурж ирсэн байв. Гэхдээ түүний хувьд Майкийг шууд устгаж болгох ч Бибиг амьдар нь авч ирэх тушаалтай байсан юм байна лээ. Тиймээс Бибиг машинаас нь гаргаж ухаан алдуулж байгаад Майкийг шууд алалгүй зовоож алахаар шийддэг. Учир нь өмнө нь цагдаагийн газарт манай хүнийг барих гэж ирээд бүтлгүүдэх үед Майк маань түүний хамаг шүтэйг нь унгаачихсан учраас л ингэж үшиг авч байгаа юм байна лээ. За тэгээ Майкийг амьдар нь машинтаа шатаачгаад Бибиг дарга руугаа аваад явдаг. Гэхдээ тэгэл манай гол төр юу вэ ийм амарх хөөгч яах вэ? Ойр дэрэгтэйгөө нэг хүн байгаа шүү дээ. Тэр бол Вики. Яг дэлбэрэхээс өмнө амжиж ирээд түүнийг аварсан байдаг. За тэгээ энэ үеэр Вики Майкд болсон бүх зүйлсийг тайлбарлаж хэлсэн ч манай хүн одоо энэ бүхэн чинь надад хамаагүй. Би зүгээр л гэрт хайрч унтлаа намайг ирээд устгал устган л үзгээд яваад өгдөг. Энийг мэдсэн Йейтс хүн явуулаад нэмэргүй юм бол шууд гэртний хувьд нь агаараас дайралт өгөө дэлбэлээд л устгачихъя гэж боддог. Гэхдээ агарын дайралт хийхин тулд заавал төвдөө овны зөвшөөрөл шаарддаг учраас нөгөө тусгаараа дамжуулж сөнөх жонгоцын зөвшөөрөл авдаг. За ингээд сүрдүүлэгт авцсан тослогч аргагүй ирэхэнд түүний үгээр Майкийн гэрлүүн сөнөх жонгоц явуулдаг. Гэхдээ яг эцсийн дайралт их мөчөд нөгөө туслах нь Викийг бодсон уу эсвэл буруу юм хийж байгаа юм шиг мэдрэмж төрсөн үү ясан дайралтаа цуцалждаг. Анти нэрээ уг нь ингээд бөмбөгдөх гэж байх үедээ өөртөө л хоёр хүнээ Майкийг устгуулах гээд явуулсан байдаг л да. Гэхдээ тэрийг нь Майк Вики хоёр аргалчаалгүй яах вэ? Хамгийн гол нь өөрсдийнхөө хүмүүсээ явуулчихад ингээд давхар бөмбөгдөх тушаал хүртэл өгч ийн гэхлээр энэ Йейтс бол нэлээд хөгийн гар гэдэг нь харагдаж байгаа юм л та. За ингэснээр хүн явуулаад ч нэмэргүй бөмбөгдөх гэж оролдоод хүртэл бүтлгүүцсэн учраас эцсийн аргаа ашиглахаар шийддэг. Тэр нь болохоор Бибигээр далимдуулж байгаад өөрийнхөө байрлаж байгаа бааз дээр дууддаг бөгөөд ирэхгүй бол найз охиныг чинь алнаа гэж зөрдүүлдэг. Манай хүн рүү хоёр-хоёроор агент явуулаад нэмэргүй юм бол бүх агент болон цэргийн хүч байрлаж байгаа бааз дээр авчирж байгаа дуустгая л гэсэн санаа. Майк ч угаасаа Викигээс Бибигийн талаар бүх үннийг сонсоод түүнийг ойлгосон учраас цорынго цайрынхаа төлөө ирэлгүй яах вэ? За тэгээ нөгөө Йейтс чинь Майктай тохиролцож байгаад л бүх агентуудаа цуглуулж байгаад л за одоо Майк бидэн дээр өөрөө ирэх гэж байна. Тэр бол маш чадварлаг хөдөлдөг аллагын машин л гэсэн үг. Тэр чамааг мэдэж амжаагүй байхад л хүзүнд чинь соёогоо зууж чадхаар тийм чимээгүй хөдөлдөг мэрэгжлийн хүн. Тиймээс үргэлж сонор сэрэмжтэй байна тэр гэдэл сүртэй ямарч дуусаагүй байхад нөгөө чимээгүй алуурч нь харин ч эсрэгээрээ өөсөөс худалдаж авсан солиотоо бодулсаар жинхэнэ дуу шуутай ороод ирхэн тэр. За ингэснээр нөгөө тусгай агентууд болон Майкийн эсрэг нэлээд ширүүн тулаан болсон ч эцтэй гэхэд мэдээж ойлгомжтой манай Майкийн алдаар тоосно. Гэхдээ Майкийг ингээд тулдаж байх хооронд Йейтс Бибиг барьцаалж аваад зогтож чадсан бөгөөд ямар ч хамгаалагчгүй болох үед нь Бибиг эндүүлж түн рүү дайраад нэмэлтээр Викиж гарч ирээд Йейтсийг яг цааш нь харуулах гэж байтал жинхэнэ том дарга нь хурж ирээд тэднийг зогсоодог. За ингэснээр бууин болсны эцэст Майк маань Бибиг авраад гарч иртэл баахан цагдаа нарт тэднийг бүсэлж гисэн хүлээж байдаг. Яг хав цагдаа нарт баригдах бол зүгээр л те. Ер нь бол баг одоо хамгаалтанд орж байна л гэсэн үг. Тиймээс Майк маань тайвшраад дээрэс нь яг одоо л цагна гэж мэдрээд Бибигээс гэрлэг санал тавихаар шийддэг. Мэдээж Биби саналыг нь зөвшөөрч манай хоёр аз жаргалтай болоод хэдхэн секундын дараа хоёулаа цахилгаан буугаар бодуулж цагдаа нарт баригдцгаадаг. Харин нөгөө талд дураараа шийдвэр гаргаж хөдөлсөн Вики болон Йейтс хоёрыг удирдлах нь нэлээд уртаа өмнөө зогсоож байгаад хэн нэг нэмэх замбраагүй байдлыг өөрөө мэдэж эхлүүлсэн талаар нь асуудаг.
Нөгөө хоёр ч хоёулаа л үннээ хэлцгээх бөгөөд үнийг нь сонссон дарга нь угаасаа арай л дэндүү давруу дураараа байсан Ээдсийг тэр дорн цааш нь харуулад Викиг амьдулдаг. Викиг амьдулдсан шалтгаан нь ингэтлээ их хамгаалсан тэр дуршилтын биеэ үнцэнтэй гэдгийг нь баталж харуулаарай. Үгүй бол Ээдс тохиолдсон зүйл жамдаж гэсэн тохиолдсон шүү гэсэн сануулга байдаг. Зангиснээр зураглал солигдож Майк маань жинхэнэ утгаараа Америкийн тусгай агент болчихсон улсынхаа төлөө ажиллаж байгаагаар кино манд дуусдаг. За нэг юм хөнгөн хөрхөн кино байлаа. Тэгээд эцэст нь бичлэг наалгдсан бол дардагнуудаа дараарай. Дараагийн бичлэгээр олцтлаа. Түр баяртай.